За би айлын том хүүхэд тэгээд миний нэрийг гал одрохын тэгш жаргал гэдэг. Тэгш жаргал гэдэг нэрийг маань лам өгсөн. Тэгээ яагаад вэ гэхээр манайх тийм хүүхэд тогтдгоо айл байсан. Тэгээд миний дээр одоо хүүхэд тогтохгүй байсан учраас ингээ хүүхэд тогтоохын тулд бүр нэлээд хөсөн хүлээж гарсан юм хүүхэд байсан учраас миний нэрийг зорж очиж бүр нэлээ олон хоног явж иж манай өвөө аав хоёр явж очиж авсан нэр. Тэгээд тэгш жаргал гэдэг нэр өгсөн. Тэгээд тэгш жаргалтай яваарай гэж. Жилдээ нэг удаа ч гэдэг юм уу тэр статистикийн хорооны сайт руу явж ороод за миний нэртэй хэдэн хүүхэд байна, манай нөхрийн нэртэй хэдэн хүүхэд байна, аавын хэд байна гэдэг ингээд амар хэрэгт дурлаа хардаг байхгүй юу. Тэгээд 21 оны байдлаар 1686 хүн тэгш жаргал гэдэг нэртэй байлээ. Тэгээд жилд хамгийн багадаа 15 хүүхдэд айлууд тэгш жаргал гэдэг нэр өгсөн юм байлээ. Тэгтээ хамгийн сонин нь гомдморч гэх юм уу гээ бараг 70% нь эрэгтэй тэгш жаргал байдаг байлээ. Ийш тийшээ томилтоор явхаар нөгөө байгууллагаас ингээд нэр өгчтэй шүү дээ. Тэгэнгүүт л эрэгтэй хүн гэж бодоод очоод яг ингээд буудал модалд өрөөндөө байрлах гач гэдэг юм уу хоол унд итгэл тэгэнгүүт баах эрэгтэйчүүд энэ дунд намайг авчиад яг тхийг голд нь хийцэн байж байгаа. Тэгээд тэгш жаргал гэдэг нэрийг эзэмшиж байгаа нийт хүмүүсийн 70% нь эрэгтэйчүүд байдагт би бас жоохон дотроо жоохон сайн байдаг. Тэгтээ одоо яах вэ? Ер нь бол монголчууд нөгөө нэр хугарахаар яс хугар нэрэл хичээж яваарэ гэд нэг ийм одоо сургааллууд байдаг шүү дээ. Тэгээд хүнд нэр гэдэг зүйл хамгийн чухал байдгийг бол одоо яг нэг ийм хитгэн жишээгээр ч гэдэг юм сургаалуудаар тодхон харчиж болно. Тэгэхээр нэр гэдэг одоо төрхөөс өөхөх хүртэл өөртөө маань байнга хамт явах хамгийн чухал зүйл юм болов уу гэж боддог. Тийм болохоор нэрээ хичээх. Ялангуяа одоо хийж байгаа ажилтай холбоход бол тэгэл ТМ-ийн тэгшээ гэдэг байсан. Дараа нийтийн тэгшээ, одоо синигийн тэгшээ гэж хэлэгддэг болсон. Тэгээ алганы хийгийн тэгшээ гэж байна. Сошиал орчинд болохоор би Тэшка гэдгээр бас нэлийн нөгөө хандлт авсан хүмүүст танигдсан байдیں۔ Тэгээд Тэшка гэдгийг болохоор манай ТМ-ийн найзууд маань нөгөө шоолж өгсөн байхгүй юу? Тишка гэдэг нэртэй вагоны толгой байд юм байна л да. Тэг вагон ерөнхийдөө зүтгүүрийн вагон. Тэгээд амир юм нөгөө нэг ажилдаа орохоор ингээд одоо цогцгоо мэдхгүй ажилдаг. Тэгээд дээрэс нь ТМ-ийнхнаас бас төрүүлж хүүхд гаргаа араасаа амир олон нөгөө нэг юм жирэмсэн эмэгтэйчүүд дагуулсан. Дараа нь яг тэр бүхээгаа ИТV-д үргэлжлүүлсэн чинь манай ИТV-ийн нөгөө хөрөнгө оруулагчдын нэг мөнх жаргалагч маань чи одоо вагоны толгой юм аашаа зүг зүгээр байжсэн бүх хүүхнүүд жирэмслүүлээ хийчлаа гэд шоглож исэн. Тэгээд тэр мөрнөөс ингэж шоос аргаад Тишка гэдэг тэр зүтгүүр вагоны толгойн Тишка гэдэг нэрээр Тишка гэсэн хагаад одоо тэгээд Тишка болсон. Тэгээд ажлын авгаалга бол Тишка. Тэгээд аав ээжээс өгсөн алдар нэр маань бол тэгш жаргал.